Байна уу? Оо, сайн байна уу? Цэцгээ хчдээрээ. За, өдрийн мэндийг хүргэе. Өдрийг сайхан өнгөрүүлж байна та? Аа, сайхан өнгөрүүлж. За, тантай одоо нийслэл Улаанбаатар хотоос удастай мэндчилгээ онлайн радиогоос холбогдсон байгаамаа. А энэ өмнө танд өнөөдөр болж буй Мартин 8-ны баярын мэндийг хүндэтгэх өргөе. За, баярлалаа. За, энэ сайхан үед манай радиогоор дамжуулаад бүгд найрамдах Кипр улсад суугаа таны хайрт хөө Алтан сүх бэр Дэлгэр сүрэнгийн гэр бүлээс мэндчилгээ илгээсэн байгаамаа. Аа, за. Тийм, хүүхдүүдийнх нь илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээн аван сонсох боломжтой байна уу? Аа, уцаараа юу? Тийм, уцаараа сонсоход болно. Аа, за, за. За, тэгвэл дамжуулж өгье таньда. За. Юуны өмнө хамгаас хайртай ээжтэй энэхүү сайхан өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр болж буй Мартин 8-ны баярын мэндийг ээжтэй хүргэж байна. Элсэн говийн ширхгийн тоогоор ээжтэй бид дэндүү хайртай. Эвэлсэн цөөхөн залгилсан болохоор ээж минь та бүхнээс илүү юм шүү. Ингэрийг нь дагаж сүү урсаж, сүүг нь дагаж хайр урссан. Ямар ч цаг үед үргэлж хүүхдүүдээ гэдэг сайхан ээжтэй хязгааргүй хайртай шүү. Муухай айс цан гаргаж ээжигээ уурлуулж гомдоож байсан бол муу хүүхдүүдийг уучлаарай та минь ээжигээ бас их санаж байна. Хурдхан ээжтэйгээ уулзахыг бас хүсэж байна. Таньда Мартин 8-ны баярын мэндийг хүргэе. Ээжтэй эрүүлэнх норвогийн хамгийн сайхан мөгдийг хүсье. Хязгааргүй хайртай шүү гэд дуучин Баясгалангийн дуулсан мөнхийн дэргэд ээж минь хэмээх сайхан дууг тань зориулсан байгаамаа. За, хоёулаа хүүхдүүдийнх нь тань зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Тэнгэрийн чичрэж уйлахад минь сэрнэж минь цуга хонсон шөнө одноос олон байгаадаа зулай дээр минь урхан ч юм уу ээж минь. Өнөөдөр болж буй Март 8-ны баярыг тохиолдуулаад хайртай ээж цэцгээдээ зориулан бүгд найрамдах Кипр улсад суугаа хүү Алтан сүх бэр дэлгэр сүрэнгийн гэр бүлээс илгээсэн мэндчилгээг дөнгөж савид хөрөж дууслаа. Иргэд цэцгээчтэйг холбогдъё байна уу? Байна. За тэгэхээр бидний яриа бас бичлэг болоо үлдэх юм аа. Энэхүү мөчөө танд хайртай хүүхдүүдтэй хандаад хэлэх үг байгаа болов уу? Аа байлгүй хатэ. Хүний нутагт ажил хөдөлмөр хийж байгаа хоёр хүүхэдтэй хороогийн сайн сайхныг хүсье өрөөгөө эрүүл энхийг хүсье. Баярлалаа хүүхдүүдтэй хайртай шүү гэж хэлье. За тэгэлгүй яах вэ? Таныхаа амьдралд бас нормогийн хамгийн сайхан мөгдөг үсэ. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байгээ. Та минь биеэсээ модоорой урд насалж удаан жаргахыг таньда хүсэн өрөөё. За баярлалаа. Танаа хамт олонд ч гэсэн баярлалаа. Тэгээд цаашдаа нь ажил хөдөлмөрт өндөр амжилт хүсье. Үргэлж одоо ийм сайхан үйлтэй сайхан буянтай ажил хийж улс амтныг одоо хол ойрын улсыг уулзуулж учруулж баяр баясгалан бэлгэлж байгаа танаа хамт олонд баярлалаа. За маш их баярлалаа. Өдрийг сайхан өнгөрөөлөөрэй. Баяртай.